Зурах төөргөөр ч гэх үү, урсах цагийн аясаар ч гэх үү, бусдын нутагт үдэж яваа энэ он жилүүдэд бие сэтгэлд минь салшгүй оршсон нэг зүйл бол үгүйлэн санагдах эх орон минь билээ. Эрдэнийн 6 үсгээс бүтсэн Монгол хэмээх энэ дотно үг ёс тойл, элэг зүрхнээс уяатай байдаг. Өнөөдөр би 60 хүрэхдээ өгсөж уруудах, баярлах, гомдох, гутрах. Энэ ч одоо ажил хийхгүй амьдарч болдоггүй газар шүү дээ. Бас их хатуу газар. Аав аавынтаа үнэлэх гоё л байсан. Олон хүүхдүүд гараад ирчихсэн, дуулаа, шуугилдаад. Элэг зүрхнээс уяатай Энхрийн Монгол орон мөн гэхээр уйлчдаг болсон. За одоо Монгол хоолоо хийж байна да. Хоргог. Би нэг нь санаад байна гэдгээ бодсон шүү дээ. Тэгээд тэрэн дээр шан тавь. Хүүхэндээ ирчээр ир байгаагүй. Сая тоглосны чинь сонсоод би өөр. Okay. Харамгүй хуваалцаж, урмаар тэтгэн. Болохоор ингээл эгчийгээ санаал, нүүхээ санаал. Үнсмээр идэх штэ хаяа.